За нийтийн тээврийн бодлого дээр одоо харамсалтай миний хамгийн одоо сайд дээр орж би чи энэ чиглэлийн биш хүн хуулийн хүн орж ирэл нийтийн тээврийн салбарын маань мастер төлөвлөгөө хаана байна вэ? Бодлого хаана байна вэ гэж асуугаад хайсан. Харамсалтай тэр нь одоо манайхаа урд нь ингээл дарга нар ярихын тийм төлөвлөгөө болсруулчихсан би бол олж хараагүй. За хэд хэдэн нөгөө бодлогын нэг баримтчдэр суусан юм чи хөгжлийн тухай хуулийн дагуу хүчингү болцсон. За байлаа гэ тэнд нь 3 4 өгүүлбэртэй. Тим юм яа. За ингээд зам тээврийн яамныхантай ярихаар юу гэж ярьдгүүхэр на чи Улаанбаатартай асуудал шүү дээ гээд. Гэт Монгол улсад чи ганц Улаанбаатарт нийтийн тээврийн цаашдаа байх юм. Энэ улсын нийтийн тээврийг хөгжүүлэх бодлого хаана байна вэ? А тэр дотроо Улаанбаатар хотын нийтийн тээврийн салбарын бодлого зохицуулт ирээдүг яаж харсан юм бэ гэсэн. Яг одоо үндэс Скватерлүүс та бол илүү төрчлөгтэй баг. Би дутуу орсон гэж магадгүй. Үндэ надад тийм зэгцтэй юм байхгүйсэн. За энийг бол би ичээд ер нь иргэдэд энийг яриагүй. Одоо бол би зүгээр бодит үнний ихний үчимжил байсан учраас сонсохгүй хүмүүс сонсохгүй учраас би одоо хэлэхэд манай Улаанбаатар хот нийтийн тээврийн салбарынхаа бодлогыг цаашдаа яах юм гэхээр яг алсын араа 2050-д бид нэг төвөөс олон төвд хотоо дагаад нийтийн тээврийн олон төрөлт хэлбэрийн үйлчлэгийг нэвтрүүлнэ гэсэн нэг иймэрхүү юмнууд бол байгаа. За тэгээ нэг хувь хвшилтэй хамтарч ажиллах юм байгаа. А яг тэр тодорхой санхүүжилт төлбөрийн схем дээр ингэн терминалуудаа яах гэж сая давг даргатай ярьж ярьж ингээд энэ бодлогын төв гаргасан. Наацхан одоо шилээд автобус бид яриад байл гэдэг өгүүлтэй 31 терминал шаардлагатай биз дээ одоо. 31 терминал шаардлагатай. Дээр нь дахиад бидэнд цахилгаан автобус оруулж ирээд идэг дид станцууд хэрэгтэй цэнийлэгч. За тэгээд терминалууд эднэрээс гадна жолоочийн сургалтын систем гэдэг одоо тодорхойгүй байж. Цалин өсөлтийн систем тусдаа, маршрут чиглэл тусдаа. Тэгэхээр энэ нийтийн тээврийн асуудал төр бол юу нэг эргэлт гарах хэрэгтэй юм. Гэхдээ би юм болголоо хандсуу шамлаад орж худлаа үний ярихгүй. Ямар ч юм би та бүхдээ дараагийн хотын удирдлага, дараагийн бүрэлдэхүүн нэг ихний суурийн тавьчаа, паркинг шинчилчээ, маршрут чиглэлийн ихний ээлжинд одоо энэ нийтийн тээврийн дараах сууж байгаа. Эдгээр чи чат хатгараа нэг суур та бүхэнд яг үннийг хэлэх энэ салбар чинь дампуурчжээ. Тэрүү бэлэг дараа 35 тэрбум байсан чи одоо 500% нэмэгдчихэд байна шүү дээ татаасч. Энэ хооронд үйлчлэгээ тэр хэмжээгээр дээшснэг бол бүр доошоо бүр өмнөхөөсөө дотцсон байхгүй. Тэгэхээр энэ асуудал дээр бид одоо шатраатай эхний үе шатыг хий. А дээр нь EBRD-ийнхэн Европын сэргийн босголт банк бусад газартай би ярьж байгаа. Нийтийн тээврийн менежментэн дээр одоо зөвлөх үйлчлэгээ дэмжлэг авах тухай асуудлуудыг тавьж байгаа. Хамтран ажиллах бололцоотой гэж ярьж байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр бол хийгдэх ажил бол үнэхээр баггүй байгаа. Би энэ нийслэлийн иргэдийн урал дараачийн одоо хотын удирдлагууд бидний хувьд бол энэ олон жилийн хугацаанд энэ салбарыг нэг амжилт чадвартай болгохгүй бол таны хэлдгээр 5 жилийн дараачаас бол асуудал үүснэ. А одоо засгийн газрын оролцоо энэ маягаар ингээ явах юм бол ойрын 5 жилдээ бол яг ингээд нэг явчихна. Гэхдээ энэ байдлаар явж болохгүй учраас би түрүү хэлсэн төвдөнд орж дид сайдаар ахлуулсан ажлын хэсэг эдийн засгийн өнцгөөс нь хараач. Нийтийн тээврийн салбар хэдийгээр алдагдaltaй бусад орнд байдаг ч хэлээ гэсэн ядаж нэг хэсгийн нөхөөсийн одоо орлогоор олдог байхгүй бол хитрхийн одоо тэнцвэргүй байгаа энэ бодлого бол Улаанбаатар хотыг өөрийг нь хөгжилтнөөсөө саатуулж гэж үзэж байгаа.